Арымын хүргүйцэгчдэй MBC News мэдээллийн хөтөлбөрийн мигмар гаргийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчонд анхаарлаа хандуулна. Дэлхийн статистикийн өдөр төхөж байна. Увс аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн дүнг батлан танилцууллаа. Увс аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын анхдугаар хуралдааны товыг зарлалаа. Хог хаягдл ил цаадга шатаасан тохиолдолд зөрчлийн тухай хуулиар хариуцлах тооцох залтай. Эдгэр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүүд анхаарлаа хандуулна. Эхний мэдээ. Өнөөдөр Дэлхийн статистикийн өдөр тохиож байна. Нэгдсэн үндэсний байгууллагын статистикийн комиссоос Дэлхийн статистикийн өдрийг 5 жил тутамд 10 дугаар сарын 20-ны өдөр тэмдэглэж байхаар зөвлөсөн. Увс аймгийн статистикийн хэлтэс Дэлхийн статистикийн өдрийг өгтөн 20 төрлийн бүтээлч ажлыг авч хэрэгжүүлэн ажиллаж байна. Энэ жилийн Дэлхийн статистикийн өдрийг найдвартай том мэдээллээр их дэлхийн холбоо урайтайгаар тэмдэглэн өнгөрүүлж байна. Увс аймгийн статистикийн хэлтэс энэхүү өдрийг өгтөн ард иргэдийн статистик мэдээллээр хангах, цаашлаад нийгэмд эргээр нөлөөлөх 20 төрлийн бүтээлч ажлыг санаачлан ажиллаж байгаа. Тухайлбал, ерөнхий боловсролын сургуулиудын 7-12 дугаар ангийн сурагчид, Улаангуйн политехник коллежийн оюутнуудын дунд минимэтрик статистик сэдэвт гар зургийн уралдаан, байгаль орчны чиглэлийн төрийн болон төрийн бус албан хаагчдыг хамруулсан эко явган аяллыг зохион байгуулсан бол өнөөдөр Улс аймгийн үйлчилгээний нэгдсэн төвд ард иргэдэд зориулсан нээлттэй хаалганы өдрөлөг, баруун бүсийн хүүхдийн хөгжлийн төвд ерөнхий боловсролын сургуулийн сурагчдыг хамруулсан сургалц зэргийг зохион байгуулан ажиллалаа. За, өнөөдөр 2020 оны 10 сарын 20-ны өдөр Дэлхийн статистикийн тэмдэглэлт өдөр бол тохиож байна. За, юуны өмнө статистикийн салбарт одоо ажиллаж байсан ахмадууд болон одоо ажиллаж байгаа багийн засаг дарганаар мөн сумдын статистик хариуцсан мэрэгчлэнүүд, эрүүл мэнд боловсролын статистикч нар тий, мөн одоо манай статистик мэдээ тайланг салбар салбартаа гаргаж байгаа статистикч болон хэрэглэгч, аж ахуй нэгж байгууллагын мэдээ тайлан өгдөг хэрэглэгч нартаа Дэлхийн статистикийн өдрийн мэндийг бол төвшүүлье. Манай Ус аймгийн статистикийн хэлтэс бол Дэлхийн статистикийн өдрийг өгтөж бол 20 бүтээлч ажлыг бол хийж байна. Бүтээлч ажилласаа дуртах юм бол одоо бид бүхэн статистик мэдээллүүдээрээ иргэддээ үйлчилж, статистик мэдээллийнхаа тоо мэдээллийг иргэддээ одоо таниулах юм ажлуудыг бол үе шаттайгаар зохион байгуулсан. За, мөн одоо голчлох юм бол аймгийн явган алхалтын клубтэй бол хамтран, мөн төрийн байгууллагуудтайгаа хамтран явган алхалтын одоо өдрлгийг бол өнгөрсөн амралтын өдрөөр зохион байгууллаа. 6 байгууллага, 3 төрөн бүс байгууллага хамрагдаж одоо өргөн бүрэлдэхүүнтэйгээр бол бид бүхэн явган алхалтаа зохион байгуулсан. За, мөн ерөнхий боловсролын сургуулийн хүүхдүүдийн дунд бол гар зургийн уралдааныг бол зохион байгуулж байгаа. Өнөөдөр бид бүхэн уралдааныхаа дүнг танилцуулахар байгаа, үзэсгэлэнгээ гаргахаар байгаа. За, статистик тоо мэдээлэлээ бас хэрэглэгчд хүргэх зорилгоор бол одоо үрийн дэвтэр, статистикийн үрийн дэвтрийг 4 жилийн юутай 4 жилийн хамарсан үрийн дэвтэр гаргасан. За, мөн 20 статистик үзүүлэлтээр бол одоо аймгийнхаа иргэн бүрийг одоо статистик мэдээллээр хангаж, манай Ус аймгийн хүн амын тоо, малын тоо ийм байдсан юм байна гэдэг энэ мэдээллээр бас хангаж үйлчилсэн байгаа. За, мөн бүтээлч ажлуудад манайлаас Бурхан Багшийн цэцэрлэгт хүрээлэнд бол өнөөдөр бид бүхэн 20 модыг бас статистикийн хэлтсийн хамт олноороо бас тарж ургуулах тийм ээ. Одоо энэ Дэлхийн статистикийн өдрийг бид бүхэн 3 дахь удаагаа тэмдэглэж байна. Хамгийн анх 2010 оны 10 сарын 20-ны өдөр, дараа нь бол 15 оны 10 сарын 20-ны өдөр гэдэг ингээд энэ удаа маань 20 оны 3 дахь удаагийн одоо статистикийг тэмдэглэж өнгөрүүлж байгаа бол өдөр маань байгаа. Дэлхийн нийтээрээ 200 гаруй улс орн маань бол одоо 5 жилд нэг удаа одоо статистикийн өдрөө ингэж тэмдэглэж байя гэсэн ерөнхий нүүбийн ерөнхий ассамблаас бол одоо шийдвэр гаргаад одоо ингэ тэмдэглэж ирсэн байгаа. За, энэ Дэлхийн статистикийн өдрийн маань ураа бол найдвартай тоо мэдээлэлээр их дэлхийгэ холбоо, тий, чанартай үнэн зөв мэдээлэлээр бид бүхэн дэлхийгэ холбож дэлхийн улс орнууд маань одоо эдийн засгаа тооцч, тий, улс орнуудын маань хөгжил хаана байгаа вэ гэдгээ тооцч гаргая гэсэн ураатайгаар бол бид бүхэн нэгдэж байгаа, тэмдэглэж байгаа. За, өнөөдөр бол одоо ерөнхий боловсролын сургуулийн сурагчдынхаа дунд баруун бүсийн хүүхдийн хөгжлийн төвдөр статистикийн боловсролын хичээлийг бол одоо заахаар байгаа. Энд бол одоо бүх сургуулиудын маань төлөөлөл болсон сурагчдад маань бол ирж оролцсон 180 сурагчдыг бол одоо бид бүхэн хичээлээ заахаар байгаа. Статистик боловсрол олгох хичээл дээрээ бол бид бүхэн бүх одоо сурагчдынхаа, тий, ангийнхаа шилдэг сурагч нартай энэ статистик сонирхолтой энэ статистик мэдээллүүдийг бол гаргаж, гар зургийн уралдаанд манаас сэтгэвтэй оролцсон хүүхдүүдтэй сонирхолтой статистик мэдээллээр бас мөн үйлчлэх
гэх юм ажлуудыг бол зохион байгуулсан байгаа. Тэгээд энэ дэлхийн статистикийн өдрийг Ус аймагтаа тийм аймаг орон нутгийнхаа хэмжээнд бас амжилттай зохион байгуулахад бас хамтран ажилласан нийт одоо байгууллагууд хэрэглэгч нартай статистикч нартай бол бас талархлаа дэвшүүлье. Статистикийн шинжлэх ухааны судалгаанд танин мэдхүүн гол хэрэгсэл болдог бөгөөд өгөгдөл цуглуулах, дүн шинжилгээ хийх, тайлбарлах арга загваруудыг багтаасан математикийн шинжлэх ухаан юм. Орчин үед бизнес улс төр, техник технологийн үйл ажиллагааг хөтлөн явуулах, удирдах, шийдвэр гаргах явдал нь зөв сөвн эсвэл туршлага биш, харин өгөгдөл түүн дээрх судалгаа шинжилгээнд тулгуурладаг болсон билээ. MBC News мэдээллийн хөтөлбөр тодруулга болонгар үргэлжилж байна. Улс орон даяар 2020 оны амиг нийслэл сүм дөргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуул амжилттай болж өндөрлсөнтэй холбоотой Увс аймгийн сонгуулийн хорооноос Увс аймаг болон сумдын ээлжид сонгуулийн үр дүнг аль биесээр танилцууллаа. За, амиг нийслэл сүм дөргийн иргэдийн төлөөлөгчдийн хоёрын хурлын 2020 оны ээлж сонгуулийг Увс аймгийн 19 сум 93 хэсэгтээр одоо төрийн захиргааны, төрийн тусгай, төрийн үйлчлэгээний гээд нийтдээ 1274 төрийн албан хаагчдыг дайшлан ажилууллаа. Ингээд сонгуулийн ажлын зохион байгуулалттай холбоотой хуулийн зөрчил элдв саалтгүйгээр бидний хувьд бол сонгуулийн амжилттай зохион байгуулж ингэж дууслаа. За, амгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд Монгол Ардын нам, Арчилсан нам, Монгол Ардын Өвсгөлт нам, Бийдагш нарын нийтдээ 102 хүн одоо нэр дэвшиж өрсөлдөх үнэлгээ гардан авсан. Тэр хүмүүс өрсөлдсөн байгаа. Ингээд сонгуулийн дүнг бас та бүхэндээ одоо тойрог болгоноор нь танилцуулаад ингээй явчихъя. Баруун Түрүүн сүмэн дээр Монгол Ардын намаас Дамдын Сүрэн, Арчилсан намаас Удаан Жаргал, Монгол Ардын Өвсгөлт намаас Даваа Нэмгэсний хүмүүс өрсөлдсөн. Ингээд Дамдын Сүрэнгийн хувьд болохоор Монгол Ардын намаас өрсөлдсөн Дамдын Сүрэнгийн хувьд 470 сонгуулийн санал авсан байна. Ингээд 42 зууны 46% Удаан Жаргалын хувьд 47 зууны 15%, Даваа Нэмгийн хувьд 7.5% санал авсан байна. Ингээд Баруун Түрүүн дээр Удаан Жаргал бол олонхийн санал авсан байна. За, Бөхмөрөн сүм дээр Монгол Ардын намаас Дүрдөгтөх, Арчилсан намаас Болдбаатар нар өрсөлдсөн. Хундгын Болдбаатар. Ингээд Монгол Ардын намаас одоо нэгдэвш өрсөлдсөн Дүрдөгтөх маань 44% санал авсан. За, Болдбаатарын хувьд 54% санал авсан байна. За, Давсан сумын хувьд Гомби Одонхөө Монгол Ардын намаас 40% санал, Арчилсан намаас Утган Бимба 32,94% санал. За, Бийдагч нэг бийдагчтай, Тунгалаг бийдагч мөн 23% санал авсан байна. Ингээд Давсумаас бол одоо Одонхөө хамгийн өндөр санал авсан байна. За, Завхан сүмэнд Монгол Ардын намаас Бүрүүгончиг, Ардчилсан намаас Шулуун Батар нарын оронд бол өрсөлдөе явагдсан. Ингээд Монгол Ардын намаас нэр дэвш өрсөлдсөн Бүрүүгончиг 48% санал, Шулуун Батарын хувьд 47% санал авсан байна. Ингээд энэ дөр бол Бүрүүгончид нар голынхийн санал авсан байна. За, Зүүнгов сүмэн дээр одоо 2 мандаттай Монгол Ардын намаас Нуруу Самбуу Дуржгутов, Арчилсан намаас Гаан Хуйг Инхбаяр гэсэн юм 4 хүн өрсөлдсөн. Ингээд Монгол Ардын намаас нэр дэвшиж өрсөлдсөн Нуруу Самбуугийн хувьд 56% санал, Дуржгутовийн хувьд 52% санал авсан байна. Ингээд олонхийн санал авсан байна. Гаан Хуйгийн хувьд 46% санал, Инхбаяр хувьд 38% санал авсан байна. За, Зүүнгаа сүмэн дээр одоо Монгол Ардын намаас нэр дэвшиж өрсөлдсөн Золбоо 52% санал. За, Арчилсан намаас нэр дэвшиж өрсөлдсөн Зулбаяр 45% санал авсан байна. За, Малчин сүмэн дээр Монгол Ардын намаас нэр дэвш өрсөлдсөн Гомб 41% санал, Арчилсан намаас нэр дэвш өрсөлдсөн Зэцээ 56% санал авсан байна. За, Наранбүлэг сүмэн дээр бас 2 мандаттай байгаа. Монгол Ардын намаас Дэлгэр Нүмэн Цолмон, Ардчилсан намаас Баттулга Азвилэг, дээрэсн Батсент гэсэн юм бийж Батсент бийдагчтай юм 5 хүн өрсөлдсөн байгаа. 2 мандат дээр ингээд Монгол Ардын намаас нэр дэвш өрсөлдсөн Дэлгэр Нүмэнгийн хувьд 69% санал, хамгийн дөрөвийн санал авсан байж байгаа. За, Цолмонгийн хувьд бол 37% санал авсан байна. За, Арчилсан намаас нэр дэвш өрсөлдсөн одоо Батулгын хувьд 28% санал, Азвилгийн хувьд 31% санал авсан. А, Бийдагч Бацэндийн хувьд 15% санал авсан байна. Ингээд Монгол Ардын намаас нэр дэвш өрсөлдсөн Дэлгэр Номын Цолмон нар бол Нарамлах сүм дээр олон болсон одоо төлөөлөж сонгогдсон байж байгаа. Нарамлах сүмээс. За, Авилгийн сүм дээр нэг мандаттай Монгол Ардын намаас Амар Заяа, Арчилсан намаас Даваа Нэм нар өрсөлдсөн. Ингээд Монгол Ардын намын Амар Заяагийн хувьд бол 47% санал, Даваа Нэмийн хувьд 50% санал авсан байна. За, Өмнөгов сүмэн дээр Төмөрч Өдрийн хувьд 37% санал. За, Монгол Ардын намаас
Монгол Ардын намаас нэр дэвшүүлсэн нутгийн зэцгийн хувьд бол 35% санал. За Арчсан намаас нэр дэвшүүлсэн Батагийн коллегийн хувьд 31% санал. Болормагийн хувьд 35% санал авсан байна. Ингээд Өмнөгов сумын 2 мандат төр хамгийн олон саналыг Монгол Ардын намаас нэр дэвшүүлсэн Төмөрчөдөр Арчсан намаас нэр дэвшүүлсэн Болормаа Нарвал би олон саналыг авсан байна. Тавшлын түр өрчөөр. Түр зүсэж энэ дагуулсан нь бас байгаа юм шүү дээ. Энэ түр тасаа оруулах болох уу? За. За, Өмнөгов сүмэн дээр бол одоо 2 мандаттай байж байгаа. Монгол Ардын намаас одоо Төмөрч өдр утган цэцэг нар, за Арчилсан намаас бол Коля Болорманаар, дээрээс нь Биж дагч Даваа сүрэн гэсэн юм 5 хүн нэр дэвшүүлсэн байгаа. За, ингээд Монгол Ардын намаас нэр дэвшүүлсэн Төмөрч өдрийн хувьд 37% санал. За, Монгол Ардын намаас нэр дэвшүүлсэн утган цэцгийн хувьд 35% санал. Арчсан намаас нэр дэвшүүлсэн коллегийн хувьд 31% санал. За, мөн Арчсан намаас нэр дэвшүүлсэн Болормагийн хувьд 35% санал авсан байна. Харин Биж дагч Даваа сүрэн маань 54% санал авсан байна. Ингээд хамгийн өндөр саналыг одоо Даваа сүрэн болон Төмөрч өдр нарын хүмүүс авсан байна. За, өндөр хангаас өмнө дээр Монгол Ардын намаас Жамбал Арагча Бимбаатар нар нэр дэвшүүлсэн байгаа. Арчсан намаас Төмөрч өдр Галсайхан нар нэр дэвшүүлсэн. Дээрээс нь нэг Биж дагч Дэмрэл Самбуу гэсэн 5 хүний хооронд одоо 2 мандатын орчинд өрсөлдөө явагдсан байгаа. Ингээд Монгол Ардын намаас нэр дэвшүүлсэн Жамбал Арагчагийн хувьд 46% санал, Бимбаатарын хувьд 34% санал. За, Төмөрч өдрийн хувьд Гүн Самбуугийн Төмөрч өдрийн хувьд 55% санал. За, Галсайхны хувьд бол 30% санал, Дэмбэрлэнгийн хувьд 28% санал авсан байна. Ингээд өндөр хангаас өмнө дээр одоо Жамбал Арагчаа Монгол Ардын намаас нэр дэвшүүлсэн хамгийн өндөр санал авсан. За, мөн араас нь одоо Төмөрч өдөр бол дараагийн өндөр саналыг авсан байна. Ингээд энэ хоёр хүмүүс өндөр хангаас сумаас төлөвлөж сонгогдсон байж байна. За, Сагис сүм дээр нэг мандаттай байж байгаа. За, Монгол Ардын намаас Насанбат дарга, Арчсан намаас Цэрэн долгор нарын нэг хүмүүс бол нэр дэвшүүлсэн. Ингээд Насанбатын хувьд бол нийт сонгогчдын 44% санал авсан. А, Цэрэн долгор Арчсан намаас нэр дэвшүүлсэн. Цэрэн долгорын хувьд 52% санал авсан байна. Арчсан нам дээр ингээд Цэрэн долгор бол одоо төлөвлөж сонгогдох юм болцлыг хангасан байна. За, Тариалан сүм дээр 2 мандаттай байж байгаа. Монгол Ардын намаас Найдан Нимжав, Арчсан намаас Цолмон Тэгшрал нарын хүмүүс өрсөлдсөн. Ингээд Монгол Ардын намаас одоо нэр дэвшүүлсэн Найдангийн хувьд 32% санал, Нимжавын хувьд 36% санал. За, Арчсан намаас нэр дэвшүүлсэн Цолмонгийн хувьд 67% санал, Тэгшралын хувьд 59% санал авсан байна. Ингээд Тариалан сумаас бол Арчсан намаас нэр дэвшүүлсэн Цолмон Тэгшрал нарын хувьд хамгийн өндөр саналыг авсан байна. За, дөрвөн сүмэн дээр мөн нэг мандаттай. Монгол Ардын намаас Балжиним, Арчсан намаас Амар Жаргал, мөн Биж дагч Алтан Ним гэсэн 3 хүн өрсөлдсөн байгаа. Ингээд Балжинимийн хувьд 40% санал, Амар Жаргалын хувьд 11% санал, Алтан Нимийн хувьд 45% санал авсан байна. Ингээд дөрвөн сүмдэр бол Биж дагч Алтан Ним бол одоо болгын санал авсан байж байгаа. За, тэс сүмдэр 2 мандаттай. Монгол Ардын намаас Цэцэг Маа Лагусүрэн, Арчсан намаас Александр Эрдэнбэлэг гэсэн хүмүүс нэр дэвшүүлсэн байгаа. Ингээд Цэцгмагийн хувьд 35% санал, Лагусүрэнгийн хувьд 39% санал авсан байна. За, Арчсан намаас нэр дэвшүүлсэн Александрийн хувьд 59% санал, Эрдэнбэлгийн хувьд 63% санал авсан байна. Ингээд Арчсан намаас хэс сүмэн дээр нэр дэвшүүлсэн 2 хүн маань хамгийн өндөр саналыг авсан байна. За, Улаан сумын 1-р баг дээр нэг мандаттай. Монгол Ардын намаас Баяраа, Арчсан намаас Утган Болд, мөн Биж дагч Алтан Чимэг нарын хүмүүс өрсөлдсөн. За, ингээд Баяраагийн хувьд бол нэр дэвшиж, одоо Баяраагийн хувьд 38% санал, Утган Болдын хувьд 47% санал, Алтан Чимгийн хувьд 14% санал авсан байна. Ингээд одоо Утган Болд бол хамгийн өндөр саналыг авсан байна. За, 2-р баг дээр нэг мандаттай. Монгол Ардын намаас Од Гэрэл, Арчсан намаас Батнаас нь мөн Биж дагч Баяр Магна нарын хүмүүс өрсөлдсөн. Ингээд Од Гэрэлийн хувьд бол 44% санал, Батнаасын хувьд 23% санал, Баяр Магнагийн хувьд 30% санал авсан. Ингээд 2-р баг дээр бол Од Гэрэл хамгийн өндөр үнийн санал авсан байна. За, 3-р баг дээр 3 мандаттай байж байгаа. Монгол Ардын намаас Мөнхөө, Дээшин Баяр, Утган Баяр нар өрсөлдсөн. За, Арчсан намаас бол Чимэд, Мөнхцөл, Болормаа гэсэн хүмүүс өрсөлдсөн байж байгаа. Ингээд дээрэс нь одоо нэг Биж дагч байж гэн, Профессор Биж дагч өрсөлдсөн. За, ингээд эдгээрээс ингээд сонгуулийн дүн гарахад одоо Монгол Ардын намаас нэр дэвшүүлсэн Мөнхөөгийн хувьд 35% санал, Дээшин Баярын хувьд 38% санал, Утган Баярын хувьд 36% санал. За, Чимдийн хувьд 51% санал, Мөнхцөлийн хувьд 46% санал. За, Биж дагч Профессорнгүүд 45% санал авсан байна. За, ингээд хамгийн өндөр саналыг бол одоо Дээшин Баяр, Мөнхцөл, Профессорн, Чимд гэсэн хүмүүс бол 3-р баг дээр хамгийн өндөр саналыг авсан байна. За, 4-р баг дээр нэг мандаттай байж байгаа.
Монгол ардын намаас Мигмар, Арчилсан намаас Батбаяр, за бие даагч Булган гэсэн хүмүүс өрсөлдсөн. Ингээд Монгол ардын намаас нэр дэвш өрсөлдсөн Мигмарын хувьд бол 29% санал, Батбаярын хувьд 47% санал, Булганы хувьд 22% санал авсан байна. Ингээд Арчилсан намаас нэр дэвш өрсөлдсөн Батбаярын хувьд бол 4-р ог дээр хамгийн өндөр саналыг авсан байна. За Улаан сумын 5-р ог дээр Монгол ардын намаас нэр дэвш өрсөлдсөн Дэлгэр Төгс, за Арчилсан намаас Алтан Гэрэл, бие даагч Батуин гэсэн 3 хүн бол 1 мандат өрсөлдсөн байж байгаа. За Дэлгэр Төгсийн хувьд 24% санал, Алтан Гэрлийн хувьд 43% санал, за Батуины хувьд 31% санал авсан байна. Ингээд Улаан сумын 5-р ог дээр Алтан Гэрэл, Арчилсан намаас нэр дэвш өрсөлдсөн Алтан Гэрэл хамгийн өндөр саналыг авсан байна. За Улаан сумын 6-р ог дээр 2 мандаттай Монгол ардын намаас Пүрүвжав, Пүрүвдорж, Арчилсан намаас та бүрд долгор гомсүрн бие даагч Бачаарал нарын 5 хүн бол нэр дэвш өрсөлдсөн байгаа. 2 мандат төр ингээд Монгол ардын намаас нэр дэвш өрсөлдсөн Пүрүвжавын хувьд 53% санал. За Пүрүвдоржийн хувьд 46% санал авсан байна. За Арчилсан намаас нэр дэвш өрсөлдсөн Пүрүв долгорын хувьд 38% санал, Гомсүрнгийн хувьд 43% санал авсан. Бие даагч Бачаарал хувьд бол 37% санал авсан байна. Ингээд Улаан сумын 6-р ог дээр одоо Монгол ардын намаас нэр дэвш өрсөлдсөн Пүрүвжав, Пүрүвжав, Пүрүвдорж нарын хувьд бол хамгийн өндөр үеийн саналыг авсан байна. За Улаан сумын 7-р ог дээр 2 мандаттай байгаа. Монгол ардын намаас Нэмсамбу Барсүрэн, Арчилсан намаас Алима, за мөн Даваагийн Нэмсамбу, дээрээс нь бие даагч Гонгрын Заяа Баяр гэсэн 5 хүн өрсөлдсөн байгаа. Ингээд Тойлогийн Нэмсамбугийн хувьд бол 41% санал. За Өгөн Хөгийн Барсүрэнгийн хувьд 50% санал. За Арчилсан намаас нэр дэвш өрсөлдсөн Алимагийн хувьд 36% санал. За мөн Арчилсан намаас нэр дэвш өрсөлдсөн Даваагийн Нэмсамбугийн хувьд 24% санал. За бие даагч Заяа Баяр манд 40% санал авсан байна. Ингээд хамгийн өндөр саналыг одоо 7-р ог дээр Нэмсамбу, Тойлогийн Нэмсамбу, Монгол ардын намаас нэр дэвш өрсөлдсөн, дээрээс нь Барсүрэн гэсэн хүмүүс бол хамгийн өндөр үеийн санал авсан байна. За Улаан сумын 8-р ог дээр 1 мандаттай Монгол ардын намаас Бигдэжав, Арчилсан намаас Арцсан Хөв, бие даагч Батгүй нарын хүмүүс нь нэр дэвш өрсөлдсөн байгаа. Ингээд Монгол ардын намаас нэр дэвш өрсөлдсөн Бигдэжавын хувьд 40% санал, Арцсан Хөвгийн хувьд 31% санал, бие даагч Батгүйгийн хувьд 24% санал авсан байна. Ингээд хамгийн өндөр үеиг бол 8-р ог дээр одоо Монгол ардын намаас нэр дэвш өрсөлдсөн Дамжин сүргийн Бигдэжав авсан байна. За Улаан сумын 9-р ог дээр 1 мандаттай байгаа. Монгол ардын намаас Сэмжтийн Бачаргал, Арчилсан намаас Баатрийн Отхон Гэрэл, за мөн бие даагч одоо Далаагийн Бадам Нэмбүгсэн хүмүүс бол нэр дэвш өрсөлдсөн байгаа. За ингээд Бачааргалын хувьд 47% санал, Отхон Гэрлийн хувьд 30% санал, Бадам Нэмбүгийн хувьд 20% санал авсан байна. Ингээд 9-р ог дээр хамгийн өндөр саналыг одоо Бачааргал Монгол ардын намаас нэр дэвшсэн Бачааргалын хувьд бол хамгийн өндөр саналыг авсан байна. За Улаан сумын 10-р ог дээр 2 мандаттай байж байгаа. Монгол ардын намаас Баатар Сан сурвалжлагч, Арчилсан намаас Цогт Очор Оюун Чимэг, за дээрээс нь бие даагч Цэвэний Батболт, бие даагч Сэнг Самбуу гэсэн 6 хүн өрсөлдсөн байгаа 2 мандат дээр. Ингээд одоо Баатар Сангийн хувьд нийт сонгогчдын 30% санал, сурвалжлагчийн хувьд 28% санал, Цогт Очрын хувьд 43% санал, Арчилсан намаас нэр дэвшигч Оюун Чимгийн хувьд 22% санал, бие даагч Батболтын хувьд 44% санал, за мөн Сэнг Самбуугийн хувьд 24% санал авсан байна. Ингээд Улаан сумын 10-р баг дээр одоо Арчилсан намаас нэр дэвш өрсөлдсөн Цогт Очор болон бие даагч Батболт нарын хувьд бол хамгийн өндөр үеийн саналыг авсан байна. За 11-р ог дээр 1 мандаттай Монгол ардын намаас Саймлгийн анх 2, Арчилсан намаас Утхан Баяр, за мөн бие даагч Сумья, бие даагч Лумжав гэсэн 4 хүн бол 1 мандат өрсөлдсөн байгаа. Ингээд Монгол ардын намаас нэр дэвшигч анх 2-ийн хувьд одоо 33% санал, Утхан Баярын хувьд 34% санал, Сумьягийн хувьд 28% санал, Лумжавын хувьд 2% санал авсан байна. Ингээд Улаан сумын 11-р ог дээр одоо Утхан Баяр, Арчилсан намаас нэр дэвш Утхан Баярын хувьд бол хамгийн өндөр үеийн санал авсан байна. За Улаан сумын 12-р баг дээр 1 мандаттай байгаа. Монгол ардын намаас Төмөр Учир, Арчилсан намаас Лагусүрэн, мөн бие даагч Баяр Жаргал гэсэн хүмүүс нэр дэвш өрсөлдсөн. За ингээд Монгол ардын намаас нэр дэвш өрсөлдсөн Төмөр Учирын хувьд 23% санал авсан, Арчилсан намаас нэр дэвш өрсөлдсөн Лагусүрэнгийн хувьд 29% санал авсан, бие даагч Баяр Жаргалын хувьд 46% санал авсан байна. Ингээд хамгийн өндөр үеийн саналыг авсан байна. За Овд сум дээр 1 мандаттай Монгол ардын намаас Алтан Чулуун, Арчилсан намаас Хөрлбаатар нарын хүмүүс нэр дэвш өрсөлдсөн. Ингээд Алтан Чулууны хувьд 47% санал, Хөрлбаатарын хувьд 50% санал авсан байна. Ингээд Овд сум дээр бол Арчилсан намаас нэр дэвш өрсөлдсөн, Хөрлбаатарын хувьд хамгийн өндөр санал авсан байна. За Хэрэв сумн дээр Монгол ардын намаас Даш Цэвэг, Арчилсан намаас Тайвангийн Эрдэнэбат нарын хүмүүс өрсөлдсөн байгаа. Эдгээр хүмүүсийн хувьд хуваар ярил
орондууд айл нь 48 хувьтай байгаа. Гэхдээ энэ дээр нийт сонгогчдын тоо Монгол ардын амаас нэр дэвш өрсөлдсөн одоо хөдрийн дас цэгийн хувьд бол 555 санал авсан. Тайвангийн Эрдэнэбатын хувьд 557 санал авсан. Ингээд олон санал авснаар Эрдэнэбатын хувьд бол хэрэг сумн дээр хамгийн өндөр саналыг авснаар тооцогдож байна. За цагаан ярхан сумн дээр нэг мандаттай байгаа. Монгол ардын намаас Инхот, Арчсан намаас Цэрэндурж нарын хүмүүс бол өрсөлдсөн байгаа. Ингээд Инхотын хувьд бол 64% санал, Цэрэндурж хувьд 30% санал авсан байна. Ингээд цагаан ярхан сумн дээр Монгол ардын намаас нэр дэвш өрсөлдсөн Эрдэнэбатын хувьд бол өндөр санал авсан байна. Увс аймгийн хэмжээний нийт 51,292 сонгогчдоос одоо 36,485 сонгогч юу? Нийт сонгогчдын 71,13% нь бол санал өгсөн ийм үр дүнтэй байж байгаа. Ингээд Монгол ардын намаас 17 судал, Арчлсан намаас 19 судал, за бийдагч нарын хувьд 5 мандат нэрх авсан ийм үр дүн гарсан байна. Ингээд бид нар сонгуулийн тухай хуулийн зааснараа одоо 7 өдрийн дотор аймгийн иргэдийн уралд бол бүх тогтоолууд дүн мэдээгээ гаргаад нэгтгэж дуусч байна. Одоо аймгийн иргэдийн уралд бол бид нэр өргөн мэдүүлнэ. За, Сүмэн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хувьд нийтдээ бол 403 мандат байгаа. Энд дээр бас Монгол ардын нам, Арчлсан нам, Хувьсалт нам, бийдагч нарын нийтдээ 830 хүн одоо мандатаа авч өрсөлдсөн. За, энэ дээр бол зөвхөн ерөнхий байдлаар тав хүндээ Сүмэн иргэдийн уралд танилцуулга авчихсан. Сонгуулийн тухай хуулийн дээр бол шат шатны сонгуулийн хороон одоо дүн мэдээгээ танилцуулсан Сүмэн иргэдийн уралд гарах хэрэгтэй байгаа. Тийм болохоор бидний хувьд зөвхөн аймгийн одоо мандатын хувьд тогтоол гаргана. А сум сумынх нь бол одоо сумдаа тогтоол гаргаа явна. За, Баруун Түрүүн сумн дээр 21 мандаттай. Эндээс Монгол Ардын нам одоо 10 мандат, Арчсан нам 11 мандат авсан байна. За, Бөхмөрөн сумн дээр 21 мандатаас Монгол Ардын нам 4 мандат, Арчсан нам 17 мандатыг авсан байна. За, Дав сумн дээр Монгол Ардын нам 9, Арчсан нам 6 сумн дээр одоо мандатыг ирэх авсан байна. За, Завхан сумн дээр одоо 15 мандаттай. Эндээс Монгол Ардын нам 5 мандат ялдаа авсан, Арчсан нам 10 мандат ялдаа авсан байна. За, Зүүн Говь сумн дээр 21 мандаттай. Эндээс Монгол Ардын нам 14, Арчлсан нам 7 мандат руу ирэх авсан байна. За, Зүүн Ангаа сумын хувьд одоо 21 мандатаас Монгол Ардын нам 11 мандат дээр, за, Арчлсан нам бол 9 мандат дээр ирэх авсан байгаа. Зүүн Хангаа сумын одоо 2 дугаар баг буюу Баянголог дээр бол нэмэлт санал хураалт явагдахаар байгаа. Ингээд бидний хэлсэд энэ 10 сарын 25-ны өдрөө бол Зүүн Ангаа сумын 2 дугаар баг дээр нэмэлт санал хураалт явагдахаар болсон байгаа. За, Малчин сумн дээр 21 мандатаас Монгол Ардын нам 5 мандат, Арчсан нам 16 мандат авсан байна. Наранбулаг сумн дээр одоо Монгол Ардын нам 13, Арчсан нам 8 мандат ирэх авсан. За, Авлигийн сумн дээр 21 мандатаас Монгол Ардын нам 8, Арчсан нам 13 мандат ирэх авсан байна. За, Авингов сумн дээр 21 мандатаас Монгол Ардын нам 6, Арчсан нам 10 дээр ирэх авсан байна. За, Өндөрангаа сумн дээр 21 мандатаас Монгол Ардын нам 4 мандат, Арчлсан нам 17 мандатын ирэх авсан байна. Сагис сумн дээр одоо 21 мандатаас Монгол Ардын нам 7, Арчлсан нам 14 мандатын ирэх авсан байна. За, Тарайлан сумн дээр 21 мандатаас Монгол Ардын нам 1 мандат, Арчлсан намын хувьд одоо 20 мандатын ирэх авсан байна. За, Түргэн сумн дээр 21 мандатаас Монгол Ардын нам 17, Арчлсан нам 4 мандат. За, Тэс сумн дээр Монгол Ардын нам 2, Арчлсан намын хувьд 25% саналаа мандат ирэх авсан байна. Улаан Унсын 31 мандатаас Монгол Ардын нам 18, Арчлсан намын хувьд 13 мандат ирэх авсан байна. За, Ховсын 21 мандатаас Монгол Ардын нам 16, Арчлсан намын хувьд 5 мандат ирэх авсан байна. За, Хэрэгсүмийн 21 мандатаас Монгол Ардын нам 14, Арчлсан намын хувьд 7 мандат ирэх авсан. За, Гайрхан сүмэн дээр одоо 21 мандатаас Монгол Ардын нам 17, Арчлсан намын хувьд 4 мандат ирэх авсан. Ингээд нийт нийлбэр дүнгээрээ бол Монгол Ардын нам 181 мандат дээр ялдаагуулсан, Арчлсан намын хувьд 216 мандат ялдаагуулсан. За, мөн Өмнөгов сүмэн дээр дээрэсн 5 бийдагчийн хувьд ялдаагуулсан байж байгаа. Монгол Ардын нам 6, Арчлсан нам 10, бийдагчийн хувьд 6 гэсэн юм үзүүлэлт гарсан байна. За, ингээд үндсэндээ 19 сумаас Монгол Ардын нам одоо 9 сүмэн дээр бол олонгийн судал авсан, Арчлсан намын хувьд 10 сүмэн дээр олонгийн судал авсан юм үрдүн харагдаж байна. Хайрмхорооны 4-р сарын 1-ээс хойш импортоор орж ирсэн автомашины гайлын мэдээллийн түүхийг e-баримт аппликейшн болон GeoQuest ашиглан хэрэглэгч бүр харах боломжтой боллоо. Өөрөөр хэлбэл e-баримт аппликейшн ашиглан тухайн автомашин үйлдвэрээс гараад хэдэн жил явсан, ямар гэмтэл авч, ямар засвар хийлгэж байсан гэд бүхэл мэдээллийг хэрэглэгчэд гаргацснаас хардаг.
болно гэсэн үг. Харин Грекоск нь нийслэлийн бүх нэгцгийн үйлчилгээ автэр үндэсний төв улсын бүртгэлийн ерөнхий газар 12 аймагт нийтдээ 60 байршилд байрлагдтал иргэдэд илүү ор хүртээмжтэй үйлчилгээ юм. Грего Системс компанийн захирал Эрдэнэуд дорын болон хувийн хөвчлийн үйлчилгээг цахин болгох олон ажлын нэгэн Грекоскор дамжуулан шинээр автомашин авах ямар машин гэдгийг нь хянах боломжтой болж байна. Ингэснээр сэлбэг нэрээр орж ирээд өксөргдөх осолд орсон мөртлөө засварлагдан шинэ гэж зарагдах нөхцөлийг хааж автомашин хэрэглэгчдийн эдийн засаг цаг хугацаа хэмсэн ажил боллоо. Угаасуудалт сангийн явны харьяа гал татвар санхүү мэдээллийн төв голлон ажиллаж шударга өрсөлдөөн хэрэглэгчдийн төлөө газрын хэрэглэгчдийн мэдээллийн төвд ирсэн гомдлыг үндэслэж автоэр үндэсний төвтэй хамтарсны үр дүнд энхүү ажил хэрэг боллоо. Түүнчлэн импортоор орж ирж байгаа автомашины дөрвөн талын бодит зураг, одометрийн залт гисэн чухал мэдээллийг ч иргэд нээлттэй хинхмэ. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2020 оны сонгуульд хамгийн олон саналавч сонгогдсон 45 төлөөлөгчд 2020 оны 10 дугаар сарын 19-ний өдөр үнэмлэхээ гард авлаа. Энэвэр нийслэлийн сонгуулийн хорооны дараа Гамбол нийслэлийн сонгуулийн сонгогчдын нэрийн жагсаалтанд 916,626 сонгогч бүртгэгдснээс 438,864 нь буюу сонгогчдын 47.88% саналаа өгч сонгуульд оролцсон гэдгийг онцолсон. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлд Монгол Ардын нам 34 суудал авсан бол Ардчилсан нам 8, Хөдөлмөр үндэсний нам 3 суудлыг тус тус авчээ. Төлөөлөгч үнэмлэхээ гардаж аваад бүлгээ байгуулж нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын анх дугаар хурлаанаа товлон зарлах юм аа. Монгол улсын гавьяч үүчгчин Э амар төвшөнтэй хамтран дулаач гол дүрийн тенор Франциско Мелли коронавирусын халдвар авчээ. Тэрээр Италийн Милан хотын алдарт Ла Скала театрын тайлснаа 2020 оны 10 дугаар сарын 19-ний өрөө Джеверидин Айда дүүрийн хаалтын тоглолттой байсан юм. Тиймээс амар төвшин хамтрагч өсөлж Франциско Меллигийн оронд алдарт тенор Йонас Капман дуулахар болсон байна. Дүрт тоглож байгаа бусад дуучтаас өчигдөр шинжилгээ хийхэд коронавирус илрээгүйг нь амар төвшнийн анхудаа дэлхийн тэргүүн зэргийн тайлснаа Джеверидин Айда дүүрийн Этиопийн хаан Аманасрагийн дүрийг бүтээж байгаа билээ. Дэлхийн дүрийн урлагт Монгол хэмээх нэрийг зөрөөтүүлж яваад хэрээр эх орондоо 8 сар амарсангын түүний 2020-2021 оны тоглолтын төлөвлөгөө дэлхийд эхнэ тархаад байгаа зардахлын улмаас цуцлагдсан ч эхнээсээ уран бүтээлийн урлаг хүлээ аваад байгаа юм. Монгол улсын гавч үүчгчэн соёлын ээлж ямар төвчний тоглох Айда дүрийн алдарт Ла Скала театрын тайзнаа 10 дугаар сарын 6-аас 19-ний өдрүүдэд экшиглэх юм а. Улсын хурлдах Монгол Ардын намын бүлгийн өнөөдрийн хурлдаанаар засгийн газрын ажлын хөтөлбөрт тусгагдсан зорилттой бүлэг чиглэлсэн орон сууцны хөтөлбөр төслийн талаар салбарын сайдын мэдээлэл сонсож санал чиглэлөө. Засгийн газрын ажил хэргийн хөтөлбөрт тусгасан 150 мянган айлын орон сууцны хөтөлбөрийг 6 янзаар хэрэгжүүлэхийг зорж байгааг барилга ут байгуулалтын сайт Мөнхбаатар мэдээллийнхэн тодтгов. Тухайлбал өөрөө эзэмшиж байгаа газар дээр нь аж ахуйн нэгж дахин төлөвлөлтөд батлуулаад орон сууц бариулах гэр хорооллын дахин төлөвлөлтийн хүрээнд орон сууцжуулах зэрэг ажил хийгдэн мөн ашиглах шаардлага хангахгүй орон сууцыг дахин төлөвлөх зэргээр барилгажуулна гэдгийг тодтглоо. Төрөөс холбогдлоо нэг чиглэлийн төрөөсөө орон сууц бөгөөд аж ахуйн нэгжүүд барилга бараа депотекийн зээлээр ашгаа олоод явж байгааг мэдээлэлд үрдсэн. Энэ хүрээнд өнгөрсөн 7 хоног депотекийн зээлийн хүү 8% байсныг 6% болгож багасгасан гэдгийг тэмдэглэлээ. Өнөөдрийн байдлаар 38 зээлдэгч 2.5 тэрбум төгрөгийн зээлийг 6% ипотекийн зээлээр авсан гэдгийг салбарын сайд мэдээлдэд үрдсэн. Тэрээр ипотекийн 6-8% зээлийн шалгуур тэнцэхгүй олон зорилттой бүлгийн иргэд байдгийг дурдаад төрөөсөө орон сууцны асуудлыг мөн зайлшгүй анхаарах хэрэгтэйг онцолсон. Тэрээр үг хөтөлбөрийн хэрэгжилт хангалтгүй байгаа шалтгаан нь төрөөрийн газар дээр инженерийн шугам дэдвүтцтэй байж төслийг хэрэгжүүлэн гэсэн шаардлага тавьдагтай холбоотой. Улсын хэмжээнд 30,000 орчим төрөөсөө орон сууцны сан байгаагаас 1,500 нь Улаанбаатарт байна. Өнгөрсөн онд 972 айлын орон сууцны хөтөлбөр буян тухай цогцлбарт хэрэгжүүлэхэд 35,000 хүн бүртгүүлсэн. Ипотек хамрагдаж чадахгүй байгаа төрөөс анхаарах шаардлагатай маш олон зорилттой бүлгийн иргэн байгаа. Дэмэс үх хөтөлбөрийг орон нутагт хэрхэн хэрэгжүүлэх талаар намын бүлгүүд хурлд танилцууллаа. Аймгийн төвд 60% инженерийн шугам сүлжээтэй байгаа хэдий ч цэвэрлэх байгууламжин хальчихсан дулааны их үсвэр дутагдaltaа байна. Энийх үсвэрийг бүрдүүлснээр олон барилга хөлөвлөж барих учиртай аймгийн төвдөд 40-80-120 айлын орон сууц барих схем гаргасан орон нутгийн хөгжүүллэх сангийн тодорхой хувийг барьцуулах замаар зорилттой бүлгийг хэрхэн орон сууцжуулж болох
Үүнд улсаас инженерийн шугамжилжээ тавих ёстой гэсэн асуудлыг гишүүдээс чиглэл болгон авлаа. Энэ схемийг илүү боловсронгуй болгох асуудлаар ажиллах боломж байна гэлээ. Улаангом төгсчлөлт үйлчилгээ орон нутгийн төсөвт үйлдвэрийн газрын 10-р сарын гэр хорооллын аль орхиудын хокей игдлийг ачих хуваарийг танилцуулъя. 11-р баг 10-р сарын 12-нд 13-ны өдөр, 5-р баг 10-р сарын 14-нд 16-ны өдөр, 4-р баг 10-р сарын 17-нд 18-ны өдөр, 2-р баг 19-20-ны өдөр, 1-р баг 21-22-ны өдөр, 6-р баг 23-24-25-ны өдөр, 7-р баг 26-27-28-ны өдөр, 9-р баг 29-30-31-ны өдөр, 10-р сар 11-р сарын 1-2-3-ны өдөр, 12-р баг 11-р сарын 4-5-ны өдрүүдэд тус тус гэр хорооллын аль орхиудын хог аягдлыг ач харуулжээ. Дараагийн мэдээ. 2020 оны орон нутгийн сонгуулийн үр дүнд байгуулагдсан Увс аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын анх дугаар хуралдаан 2020 оны 10-р сарын 26-ны өдөр хуралдаар боллоо. Энэ жилийн Увс аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдийг сонгох сонгуулийн үр дүнд Монгол Ардын намаас 17 төлөөлөгч, Ардчилсан намаас 19 төлөөлөгч, Бидан нэр дэвшигч 5 төлөөлөгч тус тус сонгогдсон. Тэгвэл эдгээр төлөөлөгчдийн анх дугаар хуралдааныг 2020 оны 10-р сарын 26-ны өдөр зохион байгуулахар боллоо. Увс аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын анх дугаар хуралдаанаар иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдийн бүр эрхийг зөвшөөрөх, иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргаыг сонгох, иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийг сонгох, аймгийн засаг даргад нэр дэвшүүлэх иргэдийн төлөөлөгчдийн хурлын хороодыг байгуулах зэрэг асуудлуудыг хэлцэх юм а. Орон нутгийн хурлын сонгуул болж өнгөрсөнтэй холбогдуулан одоо аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын анх дуур хуралдааны тавиг зарласан байгаа. Монгол Улсын засаг эрх нутаг дэвсгэрийн нэгжлийн удирдлагын тухай хуулийн зааснаар одоо сонгуул явагдсанаас хойш 20 хоногийн дотор аймгийн иргэдийн хурлын анх дуур хуралдааныг зарлан хуралдуулна гэсэн юм хуулийн заалтаа байдгаа. Ингээд энэ хүрээндээ бас аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын одоо бүрэн эрхийн дуусч байгаа тэргүүлэгчтээс бас тогтоол гарсан байна. Энэ тогтоолоор бол аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын одоо хуралдааныг хуралдааны тавиг зорлон товлон зарлах тухай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 8-р удаагийн сонгуулийн анх дугаар хуралдааныг 2020 оны 10 сарын 26-ны өдөр хуралдуулахар товлосгоо гэсэн тогтоол гарсан байгаа. За энэ хуралдаанаар бол одоо шинээр сонгогдсон иргэдийн төлөөлөгчдийн хурлын бүрэн эрхийг баталгаажуулах, төлөөлөгчдийн бүрэн эрхийг баталгаажуулах, за аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргаыг сонгож батлах, за аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийг сонгож батлах, дээрэс нь аймгийн засаг даргад нэр дэвшүүлэх, за аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хороодыг байгуулах асуудлыг хилцүүлэхээр ингэж тогтоосон байна. Энэ удаагийн сонгуульд сонгогдсон төлөөлөгчд Монгол Улсын үндсэн хууль, засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжтүвний удирдлагын тухай хууль болон бусад хууль тогтоомжоор олгогдсон чигүүргийг хэрэгжүүлж нутгийн өрөө удирдах ёсны байгууллагын чадвархийг дэвшүүлэн иргэдийн төлөөллөөрөө дамжуулан нутаг дэвсгэрийнхээ иргэдийн нийтлэг эрх ашгийг хамгаална ажиллах юм. Дараагийн мэдээ. Манай телевизийн болжийн бошгүй нэвтрүүлэгт холбогдсон ард иргэд хайл өрхөт хашаандаа ил задгаа хог шатааж байгаа талаар гомдлыг ирүүлсний дагуу аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газраас тодруулла. Тэгвэл хог хаягдл ил задгаа шатаасан тохиолдолд зөрчлийн тухай хуулиар хариуцлага тооцох заалттайг мэрэгжлийн байгууллагаас анхааруулла. Зөүл үед айл өрхөт хог хаягдлаа ил задгаа хаях шатаах нь ихсэх хандлагатай байна. Хогоо ил задгаа шатаасны улмаас галаалдаж өөрийн болон бусдын итгэрэнгэд эрүүл мэндэд нилээдгүй хохирол учруулах өндөр эрсдэлтэй гэдгийг сайтар санаж байх хэрэгтэй юм. Зарим албан байгууллага аж ахуйн нэгжүүд болон гэр хорооллын иргэд хашаандаа хогоо ил задгаа шатааж байгаа нь хууль зөрчсөн үйлдэл гэдгийг аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газраас анхааруллаа. Хог аяллын хуульд хог аяллын талаар иргэн аж ахуйн нэгж байгууллага эрх хөөрөх хог аяллыг ил задгаа шатаахыг хоригдсан байдаг. Хог хаягдлыг ил задгаагаар шатаах юм бол зөрчлийн тухай хуулийн 6-гийн 9-т хог хаягдлыг ил задгаа шатаасан эсвэл гэрийн болон нам даралтын зууханд нийлэг материалтай хог хаягдлыг шатаасан бол учруулсан хохирол нөхөн төлбөрийг гаргуулж хүнийг 51-ийн тэнцэх хэмжээний төгрөгөөр хуулийн этгээдийг 501-ийн тэнцэх хэмжээний төгрөгөөр торгон гэж заасан байдаг. Иймд ард иргэд та бүхний хог хаягдлаа ил задгаа шатаах байхыг уриалж байна. За эргээ та бүхэн ил задгаа хог шатааж байгаа зөрчилтэй таархан бол зөрчлийг баримтжуулаад баг хорооныхоо болон сумын засаг дарга болон байгаль хамгаалагч байцаагч улсын байцаагч нартай хандаж зөрчлийн тухай хуулиар арга хэмжээг нь авахулж болно.
Иймд эргэд аж ахуйн нэгжүүд асаасан гал шүтэнд татсан тамхины гал цог нурмыг бүрэн онтраах, алын үнс нурмыг тусгайлан бэлдсэн таглаа бүхий нүгсаун хийж байх, төмрийн хуршилд ихтэй үед ойхир хашаандаа ил задгаа гал төлөхгүй байхыг анхааруулж байна.